Өнөөдрийн байдлаар Заху аймгийн 3 сум цагаан зуудтай 3 сум зодорхоо үйлчлэлт хүндрэх төлөвтэй байна. За тиймээс аймгийн онцгой комиссаас өвс тэжээлийн тусламжийг малчны хотод хүргэж өгчээ. За энэ тухай мэдээллийг одоо манай телевизийн Захун дах сэтгүүлч Оюун Эрдэм бэлтгэн ирүүллээ. Заху аймгийн Тосон Цэнгэл, Ихуул, Баян Тис сум цагаан зуудтай, Тис Баян Хайрхан, Тэлмэн сум зодорхоо 20 гаруй багт өвүүлжилт нилээд хүндэрчээ. Аймгийн онцгой комиссын ажлын хэсэг өвүүлжилт хүндэрсэн сумдад ажиллаж, аймгийн нөөцөөс нийтдээ 80 тонн өвс, 75 тонн тэжээлийг 50% хөнгөлөлттэй үнээр олголоо. Цас одоо ирт дороо, тэгээд бас хайлт хөлдөөд сүлдэн дахид нэмж ороод хүндрэлтэй байна. Нуур баг бол ялангуяа одоо ирнэ. Товарг мал тижээлд орхолд орж энэ төрөвч гадрын гарц муутай бид нар нөгөө нэргсэн хойноос нэргээс нүмнэгчэр бид нарт юм тос өгж байгаа гэх баярлж байна. Бид нар бол өөрсдөө бол бас их тижээл ордогоо сайн бэлдсэн л дээ. Гэхдээ харьцангуй эрт цас орсон учраас нэлээд л өгөгдөж байна. Одоогийн байдлаар бол тэгш газраа бол 50 сент морины өвдөг даваад тэгэл нэг гууж алгадаа бол 70-80 сент тийм хүндтэй хатуу байна. Мөсөрсөн орсон цас хайлсан их хэцүүд өвөл болж байна. Жилийг 7000 голгож өглөө, өвсөн 4000 голгож өглөө, энэ тээврийн зардал нь 8-аас шилжиж өгнө гэдэг чинь бас бид бас тусдын болж ил байна. Орхивагийн доод харгамын амд нэрцсэн байна. Энд бол нэг 10-аад өвлж байна. Отрын юунд гэрээний дагуу бол ерөнхийдөө нэг 20 гаруй өрх отор давчихсан байж байгаа. Цас ихтэй байгаа учраас энэ 31-ээр үсчээлээ зөөж байна. Зарим газар бол бас дамжуулан зөөх юм аягаар зохион байгуулж байна. За тижээл атсан машин маань бол зарим газрууд бас хүрхгүй байна. Цасны хэмжээ зузаан байгаа учраас очиж чадахгүй байна. Тэгэхээр 31-ээрээ зам гаргаж 31-ээрээ бас богино ирээсийн зөөвөр хийх замаар малчны хатан төргөж байна. Зуудын нөхцөл байдал үүссэн энэ цаг үед мал малчтаас гадна хүүхэд тохирж үлддэг. Тиймээс 2017 оноос Завхан аймагт хэрэгжиж байгаа нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдэд ээлтэй орон нутгийн хөтөлбөрийн хүрээнд эхний ээлжинд 4 сумын тэгээс 5 насны 2800 хүүхдэд тус бүр 40 мянган төгрөгийн тусламж үзүүлсэн байна. Энэ өвлийн зуудын нөхцөлөөр шалтгаалan эрэх авар 8000 хүртэлх хүүхдэд тус бүр 60 мянган төгрөгийн тусламж үзүүлэхээр төлөвлөлжээ.